За бүгдээрээ сайн байцгаана уу? За энэ удаагийн уншлагаар энэ 3 хөтөр сонгогдсон байна. Тэгээ сонголтоо хийгээд дараах хэсгээс өөрийнхөө сонгосон уншлагыг уншаарай, сонсоорой гэж хүсье. За бас л нэг хашаал нэг сайжирч өгдөг үстэй. Төчөнгөө л юм болох юм. За тэр ч яг уу. За ингээд стикерээ сонгож болно. Энэ занзын гоё сонголтууд гарч ирж байна. За тэгээд уншлагантаа орё. Өнөөдөр нэг уншлагаа алгасчихдаг юм уу гэсэн бас. Тэгээд уух юм аа уугал байж байгаа болохоор тийм сайн. Нөлөөлөхгүй байна бас ашлын юм байна. За. Нэгдүгээр сонголтыг сонгосон хүмүүсийн уншлагыг хэлэх гэж байна. За heart зүрх нь жоохон ингээд нэг урссан байдалтай. Нэг жоохон зүрх сэтгэл нь нэг жоохон уураа тайлаад байна уу? Эсвэл одоо нэг жоохон цэцэгтэй өрөөхэд ер нь нэг жоохон өөрчлөлт орж байгаа маягийн хөсөр байна. За өрөөхэд ер нь өөрчлөлтийг илэрхийлдэг. Тэгээ өөрчлөлт орж байгаа гэсэн илэрхийлэл байна да. За тэгээ take control энийг нэмэлтээр татсан үзэр дээр байна. Take control of your own narrative гэдэг. Энэ болохоор яг өөрийнхөө одоо өөрийгөө жоохон контролд гэдэг байгаа байхгүй юу? Одоо жоохон зарим юм дээр хяналтах уу? Магадгүй ингээд нэг жоохон зүрх сэтгэлийнхаа нэг жоохон юу гэдгийг тэрэн дээр нэг жоохон хяналт тогтоож чадахгүй, өөрийгөө хянаж чадахгүй нэг жоохон тиймэрхүү байдалтай болчиход байгаа хүмүүсүүд юм уу да? Жоохон сэтгэл жоохон шархлаад сэтгэл шаналаад ч юм уу. Тэгээ тэрэн дээр өөрийгөө нэг жоохон хяналтгүй жоохон санаад байгаа хүмүүс байж магадгүй л байна. За хөдрөөсөө тэгээ цааш нь асуугаад. Төр сонголтыг сонгосон хүмүүс тийш. Тэр мэдээллүүдийг яг зөвлөд. Нэгдүгээр сонголтын хүмүүст маань за яалтчгүй зүрх сэтгэл шархалж зүрх сэтгэл шархалсан шархалтан дээр өөрөө нэг жоохон хяналт тавьж чадахгүй жоохон унаад байна л та. Шаналгаан дээр жоохон унаад нэг жоохон хөөрхөн аз жаргалтай хөвгөлтэй ингээд уулын гэр бүлийнхэн найз нөхдөд чинь ингээд нэг өөдөн татаад ингээд нэг аз жаргалтай байх гэд бас ойр орчныхан ч юм бол нэлээд хичээж байгаа шинжтэй. Гэтэл өөрөө болохоор яг нэг тэгж гой чөлөөлөгдөж ингэж нэг юу яаж чадахгүй байгаа даа л да. Нэг алсыг хараад нэг амар тайван болж чадахгүй нэг жоохон юм сэтгэлийн шаналгаан дээрээ уулын гэр бүл хөхт ингээд эднэртэйгээ аз жаргалтай байх юмсан хэрийн шаналгаа яг ямар учиртай тийм байна. За 2 понт. Тэгэл одоо нэг ямар нэгэн аврал хайгаад байна да одоо. Нэг амар тайван болгоод өгдөг нэг одоо сталам дээр очт юм уу бөөдөр очт юм уу энд очиод одоо өөрийнхөө сэтгэл зүй эсвэл сэтгэл зүйшд очт юм уу тэрийг нэг амар тайван болгоч харах чарга хайгаал байна. Гэтэл энэ нэг сэтгэлийн шаналлыг нэг мартаж салж чадахгүй нэг тийм гүний гүндээ жоохон шарахтай байгаад байна л да. Одоо энэ нэг сэтгэлийн шарахыг тавиад өөрийгөө нэг жоохон контролтчлуул нөхцөл байдал ерөөсөө тийм өөрөө чинь бодож байгаа шиг тийм үү биш байгаа байхгүй ойр орчинд чинь найз нөхөд аз жаргалтай бас өөр хүүхэд чинь аз жаргалтай ингээд хамтдаа ингээд алсын хоолыг хамтдаа туулах ингээд гэрлэгээтэй шүбэр магадгүй ингээд гоё шинэ хайрын шинэ юмны боломж байна. Гэтэл хуучин юмтайгаа нэг жоохон зууралдаад нэг тавьж чадахгүй нэг тийм жоохон сэтгэлийн шарахтай байгаад байна л да. За тийм байна. За энэ хөдрийг жоохон явахгүй нэгдүгээр чинь иймэрхүү хөдрөөс болоод юу яагаад тийм байна лээ. Хаалт үүсгэж тийм байлээ. За энэ Babel гээд
Сая энэ хаалт үс яаж байгаа энэ хузар дээр бол ер нь нэг жоохон бие махбодын харьцаатай байсан хүнээ эргэн санаж одоо дурсаад нэг тавьж явуулж чадахгүй тэрнээсээ болж ингэж нэлээд жоох ингэж шаналгаатай тэгээд уул нь бол үр хөөгд гэр бүл ирээдүгөө ингэж бодохоор магадгүй энэ 3 дахь харьцааны тухай ярьж ах шиг байна шүү 3 дахь харьцааны тухай тийм хүнээсээ болоод шаналаад тэгээ тавиа явуулж чадахгүй уул нь гэр бүлтэй аз жаргалтай үр хөвгттэй нөхөртэй хөвгттэй их нэртэй гэтэл өөрөө нэг тийм одоо сэтгэл шаналгасан нэг юм 3 дахь харьцаанд орчоод тэрнээсээ ингээд нөгөө нэг тавьж явуулаад ингээд нөгөө нэг чөлөөлчих чадахгүй тэгээд жахан одоо ч ямар аврал байдیں۔ Яаж одоо энэ хүнээсээ сольж гэр бүлтэй аз жаргалтайгаа байх вэ гэд тэрийг жоохон хайж ярил хийлээд яг өөрийнхөө сэтгэл зүг жоохон барьж дийлж контролдож чадхаа байчаад байна л да. Тэгээд нөмөр нойлог хайгаад яаж одоо энэ нэг тавьж явуулж ингэж өөрөө амраа моглон болох уу гэх тэгэхээр өөрөө ер нь жоохон гуниглаад байдаг. Тавиа явуулчих гэхээр өөрөө гуниглаад байдаг. Тийм учраас хөзөр танд өөрийгөө хянаа. Энэ хайлж уусж байгаа сэтгэлийг жоохон хяналттай байлгаа гэдэг аахгүй юу. Хяналтаа алдаад байгаа тохиолдлууд бас байгаад байх шиг байна. Уулын дутуу юмгүй сайхан гэрүүл наз жаргалтай өөрийг чинь ингээд нөгөө нэг хайрладаг хүмүүс тойрон хүрээлээд байна л да. Гэтэл таны нэг тийм арай өөр нэг тийм хатцаал таныг зовоогоод байна да. Ер нь бол гониглуулаад сар гэж жоохон хуурамч юу байдлыг илэрхийлдэг зур гарч байна. За нэгэн юм хөрхөн байр суурьтай мөнгө төгрөгтэй жоохон ирч хүчтэй нэг тийм хүнийг өөрөө чинь амьдрал магадгүй юм байр суурьтай ийм тох тухтай бас ажил хөдөлмөртэй юм сайн хань жил байна. Гэтэл магадгүй та энэ жоохон ирч хүчтэй залуу юм хүнийг жоох хүнтэй нэг жоохон өөр харьцаа холбоо үүсгээд тэрэндээ жоохон татагдаад байгаа байдал байгаад байна л да. Тийм л байна л да өөр. Итгэлтэй бас тийм олон жил танилж байгаа энэ үед юм уу тийм хүн бол байна шүү ер нь. Тэгтэл арай өөр залуу өөр тийм залуу хүний өөр залуу энерги орж ирээд. За гэтэл хүсэл биелнэ гэсэн үзэр гарч ирж байна. За энэ хүн одоо тэгээд Moon гэдэг үзэр stars гэдэг үзэр гарч ирж байна. Ер нь тэгээд бас нэг тийм биелүүлэхийг хүсэж байгаа хүсэл байгаад байна. Тэр чинь бол биелнэ. Ямар хүслийн энэ гониглаад байгаа энэ залуу энэ татагдаад байгаа энэ хүнтэй холбоотой хүсэл юм уу одоо юу юм энтиг одоо хамт болчихыг хүсэж байгаа юм уу? Нэг бүсэн амьдралдаа ингэ шийдвэр гаргаад нэг талдаа багтахыг хүсэж байх шиг байна. Гэтэл бол хүсэл бол бас биелнэ гэдэг гарч ах юм. Байр суурьтай өөр ингэсэн мөнгө санхүүтэй тийм хүнтэй хүсэл биелнэ гэж гарч ирээд байна. Та энэ харьцааг энэ гэр бүл өөр хөхтэй энийг ингэ бодохоор нэг зөвхөн одоо нэг өөрийнхөө аз жаргалагч гэдэг юм өөрийгөө бодоод ингээд нэг яваад төгч чадахгүй үлдсэн хүмүүсээ нэг жоохон гониглахаас ч юм уу ингээд нэг жоохон эмээгээд тэгээд нэг
байж ин тэгээд өөрийгөө бас нэг контролдож чадхаа байж байгаа л да. Ер нь бол энэ хайр сэтгэлийн энэ юуны харьцаанаасаа болоод өөрийгөө нэг контролдож чадахгүй байна. Гэтэл энэ бас их сонирхолтой юм аа. Нөгөө амьдралд нөгөө нэг амьдралын хүрд тойрог магадгүй нөгөө учрах ёстой үнтэйг л учирчаад тэрэндээ асар ихээр татагдаад байгаа хүний юм байна л да. Тэр нэг ямар ч тийм учрах ёсгүй ч юм уу тийм боломжгүй харьцаа биш. Одоогийн амьдрал ч өөрөө ингэ болж байгаа юм байгаа боловч нэг хүнд асар ихээр татагдаад байгаа. Тэрэнд ихтэй учрах ёстой учрал харьцаа холбоо байгаад байна. Учрах ёстой болоод учирсан гэдэг шиг тэрэндээ тэгээд татагдаад ингээд байгаа газараа тийм амгалан тайван ажиргалтай байж чадахгүй болцоод тэгээд одоо яах вэ гэдэг ингээд нэг юм шийдвэрээ гаргаж чадахгүй байгаа мэй ихтэй байж шүү. Тэгээ ёстой бурхан минь авраач туслаач гэл одоо энэ хүнийг сонгосон зөв үү? Хожим амьдралдаа үлдсэн дээр үү? Яг яасан дээр вэ гэдэг дээр айгүй их энэ тэндээс ингээд нөгөө нэг юу хайж юм л та. Одоо нөгөө шийдвэр гаргахтаа ингээд нэг тусламж хайгаад байгаа байхгүй юу? Алийг сонгосон дээр үү? Яасан зөв үү? Хожиндаа үлдсэн дээр үү? Эсвэл шинээр гараад ирсэн энэ хүнээ сонгосон дээр үү гэл ингээд бүр өөрөө ч гэсэн тэрэн дээр бүр ингээд өстой уучраа болохгүй байна. А гэтэл залуу сүүлд ингэж гарч ирж байгаа энэ хүнд асар ихээр татагдж байна өөрөөс нөгөө хайлан урсч байна гэдэг шиг маш ихээр татагдаад өөрөө бараг амгалан тайван байж чадахгүй тийм байдалтай болчиход байгаа байхгүй юу? А гэтэл дээр яг нөгөө өөрийнхөө нөхөр гэр бүл одоо өөрөө хүүхэд ингээд найз нөхөд ингээд ойр дотны хүмүүсээ болохоор энэ бас тийм нөгөө нэг уул нь бас аюу гэр бүлийн сайхан харьцаа байгаа байхгүй юу? Тэнд та тэгэж хэцүүдэд зовоод байгаа юм байхгүй. Гэтэл энэ гарч ирсэн шинэ хүнээс болоод л бүр өстө нөгөө нэг гарцгүй яаж чадахгүй мартыг гэхээр мартаад явж чадахгүй нийлж ихээр нийлж чадахгүй нэг тийм шийдэж чадахгүй нөхцөл байдал руу ирж чадж байгаа хүмүүс л байна. Энэ нь одоо эрэгтэй хүн байж болно, эмэгтэй ч хүн байж болно. Тэгээ энэ дээр л гарц гаргалгаа хайгаал одоо ёстой. Яасан дээр үү алин зөв үү гэл ингээд хүн амтнаас очиод тусламж гуйгаад л яваад байгаа юм да. За тийм байх шүү. Нэгдүгээр сонголтыг сонгосон хүмүүсийн уншлага за нэг иймэрхүү уншлага болж байна. Бүр төрж бодлоод байвал одоо тэгээд яасан дээр үү гэдэг дээр энэ тэгэхэд бас сонио амьдралд бас учрах ёстой учрал байгаад байна. Тийм зүгээр нэг замын завсар юм бас биш вэ шүү. Тийм болохоор бүрч хэцүү байгаа хэл та. Айгүй их бие махбодын таталцал бас байдсан юм байна. За нэгдүгээр группийн уншлага энэ хүрээд өндөрлөө. Та тэгээ бүр шийдэж чадахгүй эргэлдсэн аль нь зөв яасан хийсэн гэдэг ингээд гайхаад байгаа бол тэгээд хувийн уншлага авч аваад зөвлөгөө авч болох юм байна да. Бас өөртөө бол бас жоохон шаналгаад хэцүү байна хэцүү юм бас. За ингээд нэгдүгээр группийн уншлага энэ хүрээд өндөрлөө. За хоёрдугаар группийн уншлага эхлэх гэж байна. За хоёрдугаар группийн уншлага 3 гэдэг энэ мод гэдэг үзрийг сонгож аккурат цэцгийн мод болтой юм аа. За тэгээд стикер нь болохоор эрдэм ном сурж байгаа. Нэлийн шидийн маягийн үзэр юуны стикер, номны стикер. За тэгээд энэ хоёрт нэмэлтээр татсан хөзөр болохоор яг юу илэрхийлж байна вэ гэхээр одоо та өөрийгөө эдгэж хангах цагаа. Одоо дайтаж тэмцэх цаг бол биш ээ. Одоо ямар нэгэн хүмүүстэй бас тэмцээд өөртөө ч тэмцэж байгаа мó, өрөөлтөө ч тэмцэж байгаа мó тэмцээд байна. Тэгээд одоо тэмцлийг зогсоож өөрийгөө эдгэж хангах цаг шүү. Ангаалтан дээр анхаарах цаг байна гэж хэлж шүү. За манай хоёрдугаар группийнхэн зориулсан хөтөлбөрийг ямар хүмүүс сонсохноо гаргаад өгөөч гэдэг. За PowerPoint гэрүүл. За гэрүүлдэ. Уул намгалан тайван гэрүүлдэ. Байж байгаа юу гарч ирж байна.
King of Cups. За аяхны хаан гэдэг үзэр 4-ийн саваа гэдэг үзэр нь болохоор альва юмд бол нэг тийм алсын хараатай нэг тийм боломж гарч ирээд алсын хараач байна, гэр бүлийн ч үзэр байна. За тэгжэл үргэлжлэн цаашаа яаж явах нь гэдэг л байна л да гол нь. Нэлээд ширүүн орчлтын одоо энэ хүн ч одоо далай дээр цараа хөзөр тоглоод одоо тэгээд чадах юм уу даа гэдэг шиг зөө. Тэгэхээр мэдээ нааштай бас очроос гоё төвлөрч чадахгүй байна. За энэ янзаар болж ажиллах юмшгүй байна да. За. За нэг иймэрхүү байна. Өөрийнхөө хайртай дуртайг гэр бүлийнхаа хүмүүсээс одоо хэн нэг ингээд одоо гаргаж өгөх, явуулах хэрэгцээ шаардлаган дээрээ ирчээд байгаа юм уу да. Өдөж өгөх шаардлагатай болоод ах шиг байна да. Нилээн эрх мэдэл бүхий гэрийн нэг гишүүнийг одоо нэг алс холын замд нь үдэх магадгүй зарим нь энэ нь одоо салалт байх гэдэг магадлал нь маш өндөр байна шүү ер нь. Тийм салалт байх гэдэг шиг байна. Энэ өдрийн хувьд бол энэ уншлагын хувьд бол ер нь та нэлээд их тэмцэлтэй маргаандаа гэр бүлтэй ингээд тэмцээд маргаад бүр сүулдэ одоо ингээд за орхийг 50 одоо энийг явуулъя ингээд гэдэг дээрээ шийдвэр гаргаад энэ төчнэн та ингээд одоо ингээд энэ чигээрээ үргэлжлэх тусмаа би айгүй илүү их ингээд нөгөө нэг гэр бүлтэйгээ байх гэж одоо юу гэдэг эдийн засаг мөнгө санхүүтэйгээ арай илүү тавтаа тухтай орчиндөө ингээд орчныг ингээд нөгөө нэг өөртөө авч өргөх гэсэн ч гэсэн тэрнээсээ болж айгүй ингээд нөгөө шаналаад байгаа байхгүй хэцүү. Тэр нь яг юу гэсэн үг вэ гэхээр магадгүй одоо ингээд нэг зөв энгийн жишээ шүү. Ерөнхийдөө тийм чиглэлийн уншлага нь давмгаалж орж ирээд байна. Тэрэнд яг юу гэж нэхэр за гэр бүл ингээд олон жил хамтдаа амьдарсан гэр бүлийн ингээд эхнэр нөхөр хоёр байлаа гэдэг ингээд бодоход одоо нөхөр нь ингээд магадгүй ингээд одоо ингээд салахыг хүсээд ингээд тий тусдаа амьдрахыг хүсээд салахыг хүсээд ингээд эрхчлөөтэй байдлыг хүсээд байгаа байхгүй юу. Гэтэл магадгүй эхнэр хүн болохоор бас нэг тавьж явуулахыг хүсэхгүй. Яагаад гэвэл өөртөө одоо ингээд нөгөө нэг тавиад явуулчих гэхээр өөрөө бас нөгөө нэг мэдээж ингээд сэтгэл аягүй шанална. Хоёрдугаарт бас давхар ингэж орж иж байгаа байхгүй юу. Одоо нөгөө мөнгө санхүүгийн хувьд нөгөө нэг магадгүй гэртээ олон жил болоод ингээд нөхөр мөнгө санхүүгөө олдог ийм хүн нь гэнтэл одоо өөр хин нэг сонгодог ч юм уу өөр ингээд нэг сэтгэл шархлуулсан харьцаанаас одоо ингээд өөрөө чинь ингээд үлдээгээд ингээд нэг явахыг хүсэж байгаа байхгүй. Гэтэл өөрөө чинь явуулахгүй байгаа шалтгаан нь болохоор за бас нөгөө мөнгө санхүү гэр орон өөр хүүхдээ бодоод жоохон гихчээгээд ингээд хамтдаа уулна байж ивэл гээд ингээд бодож байгаа боловч бодоод ингээд тэмцэлдээд нилээ нэг хэсэг цаг хугацааг ингээд өнгөрөөсөн байгаа байхгүй. Гэтэл одоо эцсийн бүлэгтээ ингээд нөгөө нэг тавьж явуулахаас өөр тийм нэг сонголтгүй юм дээр ирчээд ахгүй шатан дээрээ хичнээн зүрх сэтгэл шаналаад шархлаад тэгээд юу байгаа ч гэсэн одоо нөгөө таны хүслээр болохгүй болохоор одоо тэгээд үдэж өгөхөөс өөр аргагүй болж байна гэдэг магадгүй ингээд гэр бүлээсээ гараад өөр нэгэнтэй амьдрах гэж юм уу эсвэл өөрөө ганцаараа тустай амьдрах гэдэг нэг хүн яваад байна л да. Эхнэр нь ч юм уу нөхөр нь ч юм уу тийм ээ. Тэгээд тэмцлийг бол зогсоогоод явуулах тал дээрээ ирээд байгаа мó доо баг тийм байна. Одоо тийм шийдвэрээ гаргаж байна.
Одоо ингэж нэг байжснаас одоо тэгээ явуулаад та гэдэг дээр шийдвэр гаргаж шүү. Тэгээд одоо бүхнийг шинээр эхлэе гэдэг дээр одоо өөрийнхоороо тий цор ганцаараа яста айхтар тогтоо гэр орон байхгүй ч гэсэн ер нь өөрийн гэсэн амьдралаа өөрөөрөө эхлүүлээ да. Нэг жижигхэн гэрт ч юм уу жижигхэн байранд ч юм уу орж байгаад хичнээн өмнөх амьдрал нь аягүй элбэг хангалуун юм байсан ч гэсэн одоо өөрийнхөө нэг жижигхэн хамаагүй нэг орон гэртээ болоод ер нь одоо энэ явж байгаа хүнийг явуулаад эсвэл би өөрөө яваад одоо тэгээд юмыг шинээр эхлэе да гэдэг дээрээ байна. Тэгэхгүй л амар тайван амгалан байдал байхгүй нэг тийм мөнхийн нэг тийм одоо тухтайхан ч амарч чадахгүй тийм хэцүү байдалтай бас нэлээд цаг хугацааг өнгөрөөцөн болохоор одоо амар амгалан тайван байдлаа сонгоод хэрүүл урал тэмцлийг зогсоогоод ер нь өөрийгөө эдгэж ангааж нэг өөрийнхөө төлөө ингээд нэг амьдрч эхлэе да гэдэг дээрээ ийм сонголтын үе шатан дээрээ ирж чад ингэж яваа хүмүүс байгаад шүү энэ уншлага дээр. Мөнгө төгрөгөө одоо нэг жоохон нэлээ одоо нэг айхтар элбэг мөнгө байхгүй ч гэсэн тэрийг гамтайхан шиг хэрэглээд ингээд тэг болно үстэй гэсэн маягтай жоохон санаа зовж л байна л да. Мөнгө санхүүгийн хувьд ер нь одоо энэ хүнээс холдож байгаа дээрээ яг элбэг хангалуун байдал мөнгө санхүүгийн хувьдаа илүү ингэж нөгөө нэг ер нь тэр байдлаас салмааргүй байсан учраас тэмцэлдээд ингээд тэр үлээ авч үлдэхийг хүсэж байсан байхгүй юу. Гэтэл одоо хайш чиний хүслээр яагаад ч болохгүй эргээд энэ амьдрал нөгөө эргээд гоё эв зүүндээ ороод хизээч мөрбөр хуучин байсан шиг болохгүйгаас хойш тавьж явуулчаад өөрийнхөө одоо хичнээн мөнгө санхүү хэцүү байсан ч хичнээн орох орон нэг тогтоо тавтаа сайхан биш байсан ч гэсэн бүхнийг шинээр эхлээд жоохон нөгөө бүсээ чангана гэдэг шиг тэгээд нэг жоохон бүсээ чангалаад байда бүхнийг шинээр эхлэе да гэдэг байгаа байхгүй юу. Тийм яг тийм хүмүүс байна шүү ингээд. Тэгээд энэ амьдралын мод гэдэг энэ три гэдэг чинь амьдралын мод амьдрал тэгээд ер нь үргэлжлэнтэй тэрнтэй ч тэрэнгүүч амьдрна гэж одоо нөгөө нэг товчоор хэлвэл те одоо таны амьдрал тэр хин нэгэнтэй тэр хин нэгэнгүүч ургадгаараа ургаад цэцгэлдгээрээ цэцгэлээд амьдрал үргэлжилсээр гэж байгаа байхгүй юу. Таны сонголтын үзэр чинь өөрөө тийм байна. Амьдрал бол баялаг энэ чидээ юм шиг энэ. Амьдрал бол баялаг маш нууц. Дараагийн хуц нь амьдралын дараагийн хуц нь юу ч байж болно. Тэ? Тэгэд амьдрал өөрөө маш баялаг тэр хин нэгэнтэй ч тэр хин нэгэнгүүч нөгөө үргэлжлэнэ гэдэг санааг хэлж байгаа байхгүй юу. Тийм тэгээд одоо бараг хууль шүүхийн шатан дээрээ ч очиж байгаа улсууд байх шиг байна дөө. Одоо ингээрүүлээ салгаад бүхнийг шинээр эхлэе гэдэг шийдвэр гаргаад за хууль шүүхийн шатан дээр нэг мөсөн одоо тэр гэрүүлээ цуцлуулт юм яа тий. Одоо албан ёсны бичиг юу яа. За тийм шатан дээрээ очсон яваач хүмүүс байна шүү ер нь. За. Иймэрхүү шатан дээрээ ирсэн байна. Тэгээд амьдрал дараа зөндөө олон боломж сонголтууд гарч ирнэ дээ. Хөзөр бол юу гэж зөвлөж байгаахад амьдрал ингээд дуусчих 3 дахаараа урганаа. Сонголт бол зөндөө гарнаа. Тийм болохоор сонголт одоо өнөөдөр та ямар юм сонгоно маргааш тэргээр одоо нөгөө таны маргааш шиг бүтээж байгаа учраас амьдрал тэр чигээрээ сонголт шүү дээ гэж танд хөзрийг хэлж байна. Амьдрал бол тэр чигээрээ сонголтын үр дүн. Өнөөдөр өдөр бүр байнгын сонголт байдаг. Гэдгийг хөзөр танд сануулж байна шүү ер нь. Тий өөрийнхөө хин нэгний амьдралаар амьдрах гэж зовж байхаа оронд өөрийнхөө амьдрал бол сонголтын маш олон сонголтууд байгаа. Сонголтын үр дүнд та өөрийнхөө амар амгалантай аз жаргалтай байх боломж танд байна. Магадгүй ингээд хууль шүүхийн шатантай очоод угаасаа энэ нэг тийм зовоогоод тэрүүл тэмцэлтэй тэгэл нэг өөрийг чинь хайрладаггүй ингээд явахыг хүсэж байгаа хүний хүчээр хажуутай байх гал тэмцэл ингээд байгаад байсан гарч байгаа. Тавьж явуулаад ичнээ мөнгө санхүүгийн хувьд тийм амар одоо хуучин шиг элбэг хангалуун биш байсан ч гэсэн жижигхэн гэрт
багахан мөнгөөр ч гэсэн хүн аз жаргалтай байж болно шүү дээ. Тэгээд өнөөдрийн сонголт танд маргаашин одоо нэг аз жаргалыг амар тайван байдлыг авчрах болохоор тэрийг одоо нэг санаарай гэдэг тиймэрхүү уншлага болж байна шүү. За 2 дугаар группийн манай уншлага ийм уншлага боллоо. Тэгээд таныг одоо бол энэ найддаг тэмцдэг энэ цаг үеийн бол төгсгөл ирлээ. Өөрийгөө гоё эдгэж ангааж өөрийгөө хайрлаарай гэж байгаа байхгүй юу? Өөртөө цагаа зарцуулж өөрийгөө эдгэж ангааж өөрийгөө хайрлаарай гэж. За ийм уншлага боллоо. За манайхан одоо нэг хүчтэй байгаарай. Ер нь тэгээд өөрийгөө хайрлаагүй хүнийг хүн хайрладаггүй шүү гэдэг үгийг нэмэлтээр би бас нэг нэмээд хэлчихье гэж бодож байна. Хүний төлөө амьдралыг зогсоож нөгөө нэг юу гэдэг монголын үг байдаг шүү дээ. Хүний эрхэнд жаргахаар өөрийн эрхээр зов гэдэг шүү дээ. Яг зөв. За тэр үгийг зориулаад хэлчихье. Яг тийм уншлага болчлоо сая 2 дугаар группийн уншлага. За манай 3 дугаар группийн уншлага эхлэх гэж байна. 3 дугаар группийн уншлага за нэг юм джентльмен залуу сонгожээ. За джентльмен залуу сонгосон байна. За нэмэлтээр хөзөр сонгоход lavender буюу surround yourself with love. Өөрийгөө хайртай хүмүүсээрээ одоо нөгөө эргэн тойронд хайртай бүхнээ одоо нөгөө байлгаарай гэж байгаа шүү дээ ер нь. Өөрийг чинь хайрладаг хүмүүсээр орчноо бүрдүүлээрэй гэх юм бол одоо монголоор за нэг тиймэрхүү хайртай хүмүүстэйгээ хамт цагийг өнгөрөөгөөрэй гэх юм байна бас. Хэл орооцолтод яагаад явж байгаа. Хайртай хүмүүстэйгээ хамт сайхан цагийг өнгөрүүлээрэй гэдэг. За манай 3 дугаар группийг сонгосон хүмүүст уншлага хийе. За зүйтэй гаргаад. 3 дугаар групп за 3 дугаар группийн the pool гэдэг өдөр гарч ирж байна. За хаач нөө хүмүүс байна. За Eight of Pentacles 8-ын зоос гэдэг өдөр маань гарч ирж байна. Айгуу тийм ажилч хөдөлмөрч тэгээд ер нь гэртээ байхаасаа илүү байдгүй айгуу их нөгөө нэг хөдөлмөрлөдөг учраас ажил дээрээ ихэнх цагаа өнгөрүүлдэг. Тэгээд магадгүй нөгөө нэг юугаар юу гэдэг лээ хуваараа ажилдаг. Тэгээ хуваараа ажилдаг тийм хүмүүс үзэж явах магадлал нь маш өндөр юм. Гэдгүү махад ер нь ажил дээр айгүй их одоо гэр орондоо байхаас илүү ажилдаа айгүй их зүрх сэтгэлээ зориулж ажилдаа ингэж ихэнх цагийг өнгөрүүлдэг хүн байгаа байхгүй юу? Гэтэл тэр ажил дээр өнгөрүүлдэг цаг шигээ тэрэндээ дүүцгүй хэмжээний мөнгө олдгүй гэвэл бас нэг тийм биш. Гэхдээ нэг тийм шинэ боломж, шинэ нэг тийм юу одоо нэг хайгаад болоод байгаа хүмүүс юм уу? Одоо нэг ажлынхаа тал дээр шинэ гарц, шинэ ажил эхлүүлэх гэсэн үг юм байна. Тийм шинэ ажил эхлүүлэх гээд тэгээ хэн нэгэнтэй хамтрах гад байна. За хоёулаа нэг 50-50%-аар нь мөнгө санхүүгээ гаргаад энэ дээр ингээд хамтарч ажиллагээд хуучин бол одоо ганцаараа ингээд ажилдаг ч юм уу ийм байлаа гэхэд ингээд нэг байгууллагт ажилдаг. Гэхдээ тэр нь ажил айгүй ихтэй байсан. Гэтэл одоо магадгүй энэ байгууллагаас гарангуудаа өөрөө нэг шин санаа, шин бизнес эхлүүлэх боломжийг ингээд олоод за тэрийг одоо нэг яг ганцаараа биш хэн нэгэнтэй хамтраад за хоёулаа мөнгө санхүүгээ 50-50% гаргаад яг ижилхэн хөрөнгөө оруулаад ингээ хамтдаа хийе гэд ингэж ярьж байгаа хүмүүс байх магадлалтай байна. Ер нь маш их ажилч хөдөлмөрч
тийм хүмүүс байна. Тэгээ гэр орондоо нөгөө нэг тийм баг байдгүй тийм шургуу ажилдаг. Магадгүй энэ сонголтыг ганц бие залуу эсвэл ганц бие эмэгтэй тийм нэлээд даачин хөдөлмөрч хүн үзэхээр байна. Тэгээд гэртээ тэр хайртай хүмүүстэйгээ бас хамт цагийг өнгөрүүлэх бас тийм жоохон ая тухтай, тавтай хайртай хүмүүстэйгээ нэг сайхан яриа хэлцээ хийх тийм цаг бол танд бас хэрэгтэй гэж хөдөл гаргаж ирж байгаа байхгүй юу? За тэгээд ажлын тухайд болохоор энэ эхэлж байгаа шин санаан дээр хамтраад хоёулаа ажиллая гэд гэрээ хэлцэл хийгээд нэг хамтрагчаа олцоод байгаа хүмүүс байх шиг байна да. Нэг энэ devil гэж яагаад гарч ирж байна? Devil гэдэг чинь жоохон хорон санаа, муу санаа, жоохон тийм далдын санааг илэрхийлж байгаа. Гэтэл энэ хамтрал дээр яагаад энэ devil гарч ирж байгааг нь жоохон тодорхойлж гаргаж ирээ. Ой, чаас олон зэрэг. Хамт ажлыг гэж гэр хийж, хамт хөрөнгө оруулж тгий ингээ гэж ийсэн аа. Гинт шийдвэрээ нэг тийм гаргаж чадахгүй. Эсвэл за зэндэр жоохон тодорхой дэлгэрэнгүй өгөөч ээ. Энэ яг ажил төрөлтэй холбоотой юм байна. Ер нь энэ уншлага яалтчгүй. За тэгжэл энэ devil за яг нөгөө ийм л юм байна л да. Devil гэдэг нь болохоор энэ дээр ягаад devil гарч ирж байна вэ гэхээр за хоёулаа нөгөө нэг 50-50% нийлүүлэх гээд тэгсэн чинь яг за би яг арайч 50%-ийг бол нийлүүлж чадахгүй. За нэг 40-60%-аар ингээд за нэг 10 сая төгрөгөөр хоёулаа зүгээр энгийнээр ярих ингээд ойлгомжтойгоор 10 сая төгрөгөөр хоёулаа 10-10-ыг нийлүүлээд хамтдаа ажиллая эхлэе гэхээр гээд ингээд бүх юма тохироод хоёулаа гар үлийг ингээд тохирж ийснэ. За би яг цаг дээрээ болохоор би 10-ыг гаргаж чадахгүй юм байна. За нэг 7-ыг л гаргая гэдэг ч юм уу тийм. Тэгээ чи үлдсэн 13-ыг нь гаргачих гэдэг юм уу. За иймэрхүү санаа орж ирэх гээд байгаа юм байна. Тэгэнгүүт чи нөгөө нэг хамтраад ингээд нөгөө нэг яг ижилхэн ингээ хоёлоо яана гэсэн байсан хүн чинь нэг жаахан яг яасан дээрөө гэдэг дээр нэг жаахан эргэлзээ үүсч орж ирээд байна л да. Энэ хүнтэйгээ хамтрахаа болоод өөр чим хайдаг ч юм уу гэдэг юм уу. Уул нь бол шин санаа шин юм чи сэтгэхэд гаргаад ирчихсэн. Тэгээ хамтрагч хүнтэйгээ яг ижилхэн ингээ гэсэн нөгөөт чинь за тэгээ за зүү гэж ингэж тохирж ийснэ. Яг цаг дээрээ дулсан чи яг хийсэн ярьсан тохирсондоо байхгүй одоо арай бага хөрөнгө оруулалт оруулах гэдэг ч юм уу. Гэхээр нь чи тэгвэл заавал одоо хамтрах хүнээ өөр хүнээр сонгодог ч юм уу, өөр байгууллагаар сонгодог ч юм уу, өөр юм яадаг ч юм уу гэдэг ингээд нэг энэ бас нэг тийм урт хугацаанд яг цаг дээрээ болохоор одоо ийм шийдвэр гаргаж байгаа юм чинь урт хугацаантай найз нөхөрлөд ингээд яг энэ өөрийн хамтрагч байж чадахгүй юу гэдэг дээр нь жаахан эргэлзчихэд байж байгаа юм байна ер нь. Гэтэл одоо шийдвэрээ гаргах цаг бол яг болчиход байна л да. Магадгүй одоо энэ нэг ингээд байна.
энэ хүнтэй ингээд ууланд гоё ингээд хамтраад ингээд ажиллавал өөрт чинь туш одоо тулга түшигтэй ингээд хамтдаа зүтгүүл гэж бодсон чинь энэ хүн тийм найдвартай биш. Тэр энэ байгууллага тийм найдвартай биш байхаар нь энэ боломжуудыг тэгвэл одоо заавал хүнтэй хамтрахгүйгээр ганцаараа хийсэн ч ер нь болохгүй юм байхгүй биш үү гэд бас бодоод байна шүү. Ер нь яг тэгээд гацчих одоо ингээд яасан дээр вэ гэдэг дээрээ одоо яг шийдвэрийг яаж гаргах вэ? Энэ хүнтэйгээ хамтраад за тэр хүлээ ингээд нөгөө нэг санал тавьж байгаа одоо нэг хоёулаа 10 гаргах гэжсэн бол би өөр 13-ыг гаргаад тэр хүнээс нэг 7-ыг нь аваад ингээд хамтрах уу болох уу гэдэг дээрээ шийдвэрээ гаргах гад. За зарим тохиолдолд за өшөө бүр ингээд ийм олон боломжууд алстай ингээд гараад ирэх болохоор энийг заавал ингэж хин нэгэнтэй хуваалцахгүйгээр ер нь ганцаараа байсан ч би чадах юм биш үү гэж бодоод ганцаараа хийчих юм уу? Ер нь хүнтэй хамтрахыгаа болждог ч юм уу? Гэд бодоод бас байна шүү. Тэгвэл шийдвэрээ ингээд two of wands үзэр маань болохоор хамтралыг ер нь болоод ганцаараа дээрээ шийдээд байна уу та. Бүр нэг алс хол хэдийн төлөө бодоод хоёулаа за тэдний хуваараа энэ компанийг босгоод хамтдаа за жишээ нь компани жишээ байгаад хоёулаа нэг ийм компани байгуулъя гэд хин нэгэнтэй яриа чи санаагаа гаргаад за тэгээ хоёулаа энэ компанийнхаа одоо магадгүй тэр хувьцаа байдаг юм уу тэр хөрөнгө оруулалт одоо юу гэдгийг тэрийг тэдний хуваар тохирё гэд хоёулаа яа гэж хэлэн 50% та тохирё гэдэг жисэн бол за энэ хүний нөгөө нэг за чи хоёрыг нь би гурвыг нь гэл ингээд бодож исэн харьцаан дээрээ яагаад байгаа байхгүй юу? Яг үндсэн ажлыг яг цаг дээрээ тулахаар ихэнх гол ажлыг би хийх учраас одоо заавал яг ижил хувь хэмжээгээр ингэж юм хуваарлахгүйгээр тэрч байтугай бүр баг ганцаараа хийсэн чи ер нь баг болох юм биш үү? Ажлын ихийг цаг дээрээ тулвал би хийнэ, хаашд хийх юм чинь гэж ч л хүртэл бодож шүү энэ хүнд. Тэгээ тэрэн дээр нэг шийдвэрээ гаргаад байгаа юм уу да? Гаргах гал бүр ингээд яг хөө ажлын ихийг бол би хийнэ гэдгийг бол бүр мэдээд байна. А тэгээд яг тэрэн дээрээ л одоо дөнгөж шийдвэрээ гаргах чад байгаа юм уу да? Ер нь. Энэ шин санаа энэ нэмийг за тэгээд хөзрийн ажлын тухайд бол яг тийм байна. За тэгээд хөзрийн энэ нэг зөвлөгөө маягийн л орж ирсэн юм байна л да. Бас гэр бүлдээ жоохон цагаа зарцуулаа. Айгүй тийм ажилч хөдөлмөрч хүн байгаа байхгүй юу. Тэгээд гэр бүлдээ бас жоохон тийм тогтохтой байж цагийг заримдаа ингээд өөрийнхөө хайртай хүмүүст цагаа жоохон зарцуулах танд нэг жоохон хэрэгцээ шаардлага байна. Ерөөсөө зөвхөн ажлын төлөө яваад байдаг хүн байгаа учраас тэгээд энэ л да таныг ер нь гэртээ бай тогттуулгүй юм байна л да янз нь. За хөзрийн уншлага нэг ийм уншлага боллоо. За ингээд хөзрүүд минь бас зарим тал дээр багтаагүй байсан байх шүү. За нэг иймэрхүү хөзрүүд хэлгээд ийм уншлага боллоо. За ямар ч гэсэн джентльмен их ажилсаг тийм хүмүүс сонгосон байна. Ажлыг чухалчилдаг. За 3 дугаар группийн сонголтын хүрээд өндөрлөө. За өнөөдрийн уншлагыг минь сонссон танд баярлалаа. За энэ хөзөлдөж байгаа өөрийнхөө энэ шин санааг хэрэгжүүлэх гээд хичээл зүтгэж байгаа энэ ажилтнаа амжилт хүсье.